Флирт гэдэг нэртэй тоглоом за юу. За. Маа флиртийн хамтран ажиллагч флиртийн нэрмж тоглоом. Тэгэнгүүт дүрэм нь ингэнэ. Мөнхөн ингээд 3 минут дотор ямар ч хамаагүй цаг дээр ингээд сэрүүлэг тавьчихна за юу. Тэгээд та хэдийн хэнээс ч хамаагүй асуулт асуугаад өгчнө. Тэр хүн нь хариулаад бас ч хэнээс ч хамаагүй ингэж асуулт асуугаад өгчнө. За, тэгээд хариулах гээд удаж байгаад сэрүүлэг нь дуугарсан. Маа флиртээс нэг татна. За, Ситигээс хамгийн сүүлд хэзээ болзоонд явсан бай. Аа, сандгүй. За, нэг сарын дотор л явсан л. За. За, танаа тэнгисийн хойш ухраа хэдэн жил ухраад тэнгисийн эргээс яг үнэхээр таалагдсан залуу байсан уу? Байгаа. Аа, байгаагүй. Бүгд Яах юм бэ? Бодож байгаагүй шүү дээ. Тэнгисийн эргийг үзэж байхдаа бол тэгэл энэ таалагдаж, энэ тэр таалагдахгүй байна гэдээ бодож ирсэн. Ямар ч таалагдахгүй байснаа би санаж байна. Хэн таалагдчихсан санагдав. За, эхлэх үү. Явчлаа. Аа, за. Ямар аймар те. Бүгдийн Бодсон чи. Э? Зөөлөн бооз. Тийм ээ. Хүчээр хэлүүлж Йоо, юу вэ? Би тэм амсад водка уусан ерөөс мэдэхгүй. Нээрээ зөөлөх юм билээ. Аймар зөөлөн юм лээ. Urban Talk нэвтрүүлгийн дэмжин ажиллагчаар найруулаагүй 5 удаа нэрлэсэн Ultra Smooth Flirt Vodka юм. Энэхүү водка нь 5 ТV-ийн 34 оронд хүлээн зөвшөөрөгдсөн мөнгөжүүлсэн шүүлтүүртэй гэдгээрээ онцлогтой. Bristol Distillery Group-ийн лицензээр хүлээн зөвшөөрөгдсөн International Spirit наадмын алтан медальт. За, хамгийн чухал нь найруулаагүй 5 удаа нэрлэсэн болгоор архи юм. Flirt Vodka.